Zcoin-ыг хэрхэн яаж авах вэ гэдэг талаар бол хүмүүс их асуугаад байгаа тий. За ингээд wallet-ээр нь ороод худалдаж авах гэхээр бол энэ дээр бол байдаггүй. Одоо Монгол чат буюу одоо complex bridge дээр бол Zcoin маань бол гарсан байгаа. За одоогор бол бусад биржүүд дээр бол Zcoin маань бол гарах одоо мэдээлэл бас байна. За тэгэхээр Монгол чат гэдэг аппликейшнийг ашиглан хэрхэн Zcoin-ыг худалдаж авах уу гэдгийг та бүхэнд одоо зааж өгч байна. Маань юуны төрөнд Монгол чат аппликейшнээ суулгасан байх хэрэгтэй. За мөн complex bridge дээр бол бүртгүүлсэн байх хэрэгтэй. За тэгэхээр бол хэрвээ бид ороод ингэх юм бол чат төрөвч хөрөнгө гэдэг юм зэсвүүдтэй байдаг тийм. За тэгэхээр бид төрөвч гэж орно. За төрөвч гэж орохдоо та бүхэн маань ингээ би бол хаан банкныхаа картыг нэмчихсэн байна тийм. Тэрнтэй адилхан та бүхэн маань бол миний карт өөрийнхөө картыг бол нэмээд өөрийнхөө одоо картыг бол баталгаажуулах хэрэгтэй. За ингээд баталгаажуулсныхаа дараа бол цөмөрөө хөрөнгө гэж орно. За хөрөнгө гэд орохоор бол crypto wallet NFT хувьцаа гэсэн гурван зис байж байгаа. За энэ дээр бол initial IO, за тэгээд Zcoin-ийн одоо IO-нууд байж байгаа. За тэгвэл доош ингээд бүлэх юм бол mini coin-ууд буюу за энэ менюгээр хэрэв нэвтрэх юм бол бид бол complex bridge-тэй одоо Монгол чат application-ыг ашиглан нэвтрж байна гэсэн үг. За ингээд нэвтрэх гэдэгтэр дарна. За тэгэхээр бол танд бол таны одоо complex bridge дээр холбогдсон байгаа гар утаслууч нэг удаагийн код өгнө. За тэгээд энэ нэг удаагийн кодыг хийх юм байнамаа. За ингээд хийснийхаа дараа бол миний coin-ууд гэсэн мэнь бол доошгоо ингээд гүйлэх юм бол одоо надад байгаа coin-ууд мань гараад ирж байна. За их coin одоо би одоогор бол байхгүй юм байна. За Zcoin бол надад байна. За 21548 ширхэг надад байгаа юм байна. За ингээд bitcoin ч гэмүү тэр юм уу тэтрийг бас эндээс худалдаж авч болдог байх нь байна. Тэгэхээр бидний хувьд бол зэсийг худалдаж авах гэж байгаа тийм. Одоогийн ханш нь бол 1 төгрөг 36 мөнгө байна. За тэгэхээр бол 8% өндсөн байгаа мэн худалдаж авах бол нэг ашигтай байна гэсэн үг тийм. За ингээд одоо бид зэс гэдэг дээр дарна. За төгрөг болгох эсвэл Zcoin авах гэж. Төгрөг болгох гэдэг маань бол Zcoin-о зарах гэсэн үг тийм. За Zcoin худалдаж авах гэдэг маань авах дээр дараад ингээд та бүхэн маань энэ дээр бол тухай гэдэг дээрээс нь бас мэдээллийг авах боломжтой. За тэгэхээр бид Zcoin авах гэдэг канавт дээр дарна гэсэн үг юм байна. За ингээд дарахаар за одоо таны мэдээллүүд гарч ирж байгаа. За худалдаж авах ханш маань бол 1.36. За тэгтээ аншин хөдөлгөөнөөс хамаарал одоо 5% одоо хэлбэлцэлтэй шүү гэж байна. За тэгэхээр бол за бидний хувьд бол шууд одоо конверт хий буюу одоо шилжүүлэг хийж байгаа гэсэн үгтэй. А нэгсэндээ бол бид бол арилжаан дээр ороод авах цагаалгуудаа бол өөрөө бол компьютер найдаж хийж байна гэсэн үг. За хэрвээ та бүхэн маань complex bridge-ээр орох юм бол өөрийнх нь яг авъя гэсэн үнээр бол авч болдог байха. Энийгээр худалдаж авахаар 1.36, 1.35, 1.34 ч юм уу, 1.37 ханшаар худалдаж авах магадлалтай гэсэн үг юм байна. За одоогийн хувьд бол 1.36 байгаа маань. За тэгэхээр бид 20,000 төгрөгөөр Zcoin худалдаж авч үзье. Zcoin дээр 20,000 жижлээ. За авах гэдэг дээр дарыг. За ингээд таны банкны мэдээлэл гараад ирчихэв. За шимтгэл маань бол 0.9 байдаг байх нь байна. 14,678 Zcoin-ыг 20,198 төгрөгөөр бол хадгалж байна гэж байна. За ингээд илгээх гэдэгтээ дарлаа. За баталгаажуулах кодоо хийлээ. За ингээд баталгаажуулах кодоо хийсний дараа амжилттай буюу бид бол одоо 20,198 бол шимтгэлтэй. За 20,000 төгрөгөөр 14,678 одоо Zcoin болталтад авчлаа. За ингээд дуусгах гэдэгээр дарна. За ингээд дуусгах гэдэгээр дараад за бидний хувьд бол нөгөө 14,000 маань хуучин байсан үлдэгдэл дээр одоо саяны одоо 14,000 маань ингээд нэмэгдээд бүгдээр ингээд байж байна гэсэн үг. За тэгэхээр миний нийт үлдэгдэл бол 36,219. Энийн нийт үнэлгээ нь бол 46,200 төгрөгийн үнэлгээтэй байна. За ингээд төгрөг болох гэдэг дээр тав дараад бас Zcoin-а бол бас зарж болно. За ингээд Монгол чат аппликейшн ашиглаад ийм хэлбэраар бол худалдаж авч болдог байх нь байна. Zcoin маань бол өөр бирж дээр гарах боломжтой гэсэн. Тэрийг бас судалж байгаа гэж байгаа. За тэгэхээр тэрнээс өмнө бол хэрвээ та бүхэн маань complex bridge-ийн Монгол чат аппликейшнийг ашиглан Zcoin худалдаж авах бол энэ заавраар ингээд худалдаж авах боломжтой байдсан байх шүү. За анхаарал тавьсаа бол баярлалаа.